자, 이 녹더니 민데 그러게야. 후다 총 살벌인 투수다 벽돌주스 아솔도나. 후다 총 살벌인 투수 허일명 허른드론이 톱톱돌 박탁쓴 투수스 대로 허른드론이 두루월 님이기듯이 어르치르자가 Тэгэхээр би бол ер нь энэ удаа аж ахуйн салбарын төсвийг нэлээд бас чамбаа оновчтой хүрэх ёстой газраа хүрэх ийм боломжтой төсөв орж ирж байгаа гэж үндсэндээ үзэж байгаа. Яг уу ер нь аливаа юмны хүсэл бол хизээч одоо дуусшгүй нэмэгдээд байвал нэмэгдээд авах боломж бас байгаа. Энэ дээр энэ татаас дээр бас нэг тодруулга байна. 24 оны тодтоглоор 337 тэрэм төгрөний татаас 24 оны тодтоглоор 25 оны улсын төсөвт 554 тэрэм. Тэгээд энэ хувийн хөгжлийн байгууллагад олгох татаас гэж байна. Энэ яг одоо миний ойлгож байгаагаар бол энэ шинэ оршо чинээлэг малчин цагаан алт гэх мэтчлэн одоо энэ хөдөө аж ахуйг дэмжих за малчтыг дэмжих зорилготой хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрт олгох зээлийн татаас гэж ойлгогдож байгаа. Энэ татаасаар энэ 2025 онд жишээ нь хоршоо ний зээл хичнээн төргөний зээлэнд одоо олгогдох боломжтой энэ татаас энэ улсын төсөвт сууж байгаа юм бэ? Энэний цаана хідэн малчин өрөх одоо энэнд хамрагдаж зээл авч ахуй амжиргаагаа дээшлүүлэх боломж болцоо бүрдэж байгаа вэ? Энэ талаар бас нэлээд тодорхой мэдээлэл өгөөч ээ. Тэгэхээр хариулах цангийн За 6 номер. Хөдөлж байгаа сайд оруулъя. За хүнс хөдөөж хүн салбарын төсөв нэмэгдсэн байгаа. Нэг зүйлийг гишүүдийг анхаарал хандуулаасаа гэж хүсэж байна. Хөрөнгө оруулалт буюу шинээр нэмэгдэж байгаа юм хөрөнгө оруулалт үндсэндээ байхгүй. Нийт салбарын хэмжээнд 5.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт байна. 1.6 тэрбумаар худалдаж гаргана. 1.6 тэрбумаар нийт 21 аймгийн хөдөө аж ахуйн газрын тоног төхөөрөмж шаардлагатай багажийг авна. 1.6 тэрбумаар нийт 21 хөдөө аж ахуйн газрынхаа их засварт тодорхой хэмжээний үйлчлэгээ хийнэ. Буюу сайдын захиран зарцуулах хөрөнгө 5.9. За бусад тэр өндөр өсөлттэй гарсан 777 тэрбум төгрөг буюу энэ урсгал зардал юу вэ гэж. Нэгдүгээр хүнсний хувьсгал 196.1 тэрбум, цагаан алт хөтөлбөр 113.2 тэрбум, атрийн дөрөвдүгээр аян 98.7 тэрбум, шинэ хоршоо хөдөлгөөн 193.4 тэрбум төгрөгийн арилжааны банкаас олгосон зээлийн хүүгийн датаасанд зарцуулагдчих байгаа. Нөгөө талаар бодлогын том өөрчлөлт нь өмнө нь яам агентлаг шийдвэр гаргаад зээл олголт хөрөнгө оруулалтыг шийддэг байсан зүйлээс татгалцсан. Зөвхөн арилжааны банкар дамжсан, арилжааны банкын шалгагдсан төслүүдийг санхүүжүүлнэ. Тэр санхүүжүүлсэн арилжааны банкын санхүүжүүлсэн зээлийн 10-12% хүүгийн дэмжлэгийг л яамны төсвөөр урсгал зардлаар дамжуулж олгож байгаа зүйл. За мөн салбар 5 төрлийн урамшуул яваа. Үйлдвэр тушаас нь 1 литр сүү дутамд 1000 төгрөг. Борлуулсан ногооны тоон дутамд 100,000 төгрөг. Үйлдвэр тушаас нь улаан буудаа тоон дутамд 85,000 төгрөг. За ноосон дээр 3,000 кг үйлдвэр тушаас нь ноос дутамд 2,000 төгрөг. За нэхий дээр үйлдвэр тушаас нэхий дутамд
3000 төгрөг сарлагийн хөөвөр үйлдвэр тушаасан сарлагийн хөөврийн килограмм тутамд 10000 төгрөг гэх мэтийн үйлдвэрлэе дэмжсэн ийм санхүүжилтийн бодлого яваа. Ингээ та бүхэн хүнсний увсгал цагаан алт шин оршоо атра харуул бүгд нэг цогц. Шин хоршоогоор малчтай зохион байгуулалтанд оруулаад үйлдвэрээр хорших нөгөө талдаа үйлдвэрлэлийн түүх хийдэг бэлтгэх анхны шатны шаардлагыг хангах юм зохион байгуулалт хэлбэр оруулаад үйлдвэртэн холбож байгаа. Үйлдвэрлэл түүх хийдэг нийлүүлэх. Ингээ цагаан алтаараа тэр тосч авсан түүхээд боловсруулах, боловсруулалтын төвшнгөө сайжруулах бодлого нь бол үйлдвэрлэлийн бодлогоор. За атрийн 4-р аянаараа энэ тарай ногоо хөрс хамгаал буюу энэ тарих ургуулах талын идэвхжүүлээд хүнсний хувьсгалаараа хүнсний үйлдвэрүүдэд дэмжиж гаргах. Боёо энэ өөрөө ингээд цогц. Үндсэндээ энэ хоёр дөрвөн том бодлогын нийлүүлэл ерөөсөө хөрс малын эрүүлэнд мал эмнэлэг гэсэн гол суурь дээр л явж байгаа бодлого. Уул урхаагаас хит хамааралтай Монгол улс эдийн засаг 95-96% гарч байгаа. Уул урхаанд экспортын таатай үеийг ашиглаад хүн амын ажиллах хүчний 600 мянга буюу 2 хүний 1 нь энэ салбарт ажиллаж байна. Дотоодын нэг бүтээгдэхүүний 30.6% энэ салбарт үйлдвэрлэгдэж байгаа. Нийт экспортын 6.4%-ийг эзэлж байгаа. Орон нутгийн эдийн засгийн 85%-ийг энэ хөдөө аж ахуйн салбар ногдож байгаа. Энэ салбараа энэ уул уурхаан таатай үеийг ашиглаад бодож байгаа бодлогын хөрөнгө оруулалт үндэсний хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээд нэг бэхжүүлээ нэг шатны төвшн гаргая гэсэн бодлого хэрэгжиж байгаа. Энэ бодлого өмнөх их хурлаас эхэлсэн. Ихэнх нь За нэг мэд гүйцээсэр үлээ. Энэ бодлогуудын дөрвөн том бодлогын 3 нь үндсэндээ өмнөх их хурлуудаар баталгаад хэрэгжиж байгаа. Жишээлбэл хүнсний хувьсгал хөтөлбөр бол хэрэгжээд 2.5 жил болоод явж байна. Энэ бүх хөтөлбөрүүд 2028 онд эцлэн дүн гарах ийм зорилготой явж байгаа. 5-6 жилийн хөтөлбөрүүд байгаа. Цагаан алт хөтөлбөр гэхэд энэ 2024 он хавраас эхэлсэн. Одоо 2 дахь жилдээ орж байна. За шинэ хөтөлбөр буюу энэ шинэ засгийн газрын оруулж байгаа хөтөлбөр бол Атрийн 4-р аян буюу 98.7 тэрбум төгрөгөөр Атрийн 4-р аяныг бодлого болгож оруулж ирж байгаа. Ингээд нийлүүл энэ дөрвөн цогц бодлого хэрэгжсээр Монгол улсын хөдөө аж ахуйн салбар доктортой байдлыг хангах, экспортыг нэмэгдүүлэх, одоо байгаа 600 мянган ажлын байрыг доктортой барих, нөгөө талаас экспортын одоо бодиттой боломж байна. Нийт нэг 980 орчим сая долларын экспорт салбар хийж байгааг нэг 2 тэрбум доллар төргөх ийм зорилт тавиад. За утга мэргэшин тодруулъя. Миний зөв голж асуусан зүйл бол энэ 554 тэрбум төгрөг хичнээн төгрөгийн зээлийн татаа одоо хүүгийн татаасанд явах юм бэ? Энэ нь жишээ нь хоршоо цагаан алт хөтөлбөрийн одоо ер нь хичнээн малчин өрхөд хүрэх боломжтой тэр зээлийн дүн ийм тооцоо судалгаа байна уу? Энэ дээр бас нэг тодорхой тоо хэлж өгөөч. Хариуд хин хариулах уу? За сан өдөшхөн сайд хариулъя. Энэ төрүн шинэ хоршоо хөдөлгөөн дээр 193.4 тэрбум төгрөг гэж байгаа. Энэ өөрөө 100% татаас. Нөгөө зээлийн хүүгийн 10-12% зээлийн хүүгийн дэмжлэг нь ингэж харагдаж байгаа. Энэ цаана өөрөө энэ чинь бараг 5 их найдын мал аж ахуйн салбарт өгөх санхүүжилт багхгүй юу? Үүнээс 24 он бид нэг их найдыг гаргаж явна. 25 он 500 тэрбум нэмэгдэж байгаа. Ингээд 1.5 их най төгрөг манай 300 мянган малчит буюу хоршсон тэр хоршоол дээр очино. Хоршоо малчтай хоршоожуулахыг бид нэ шахаад идэвхжүүлээд энэ сүг. Хоршоолсон хамтран ажиллаж байгаа энэ бүлэгт энэ зээлүүд олгогдно. Тэр олгосон зээлийн одоо нэг төгрөгийг бид нэг 5 төгрөг 10 төгрөг болгоод байна гэсэн үг. Тэгэхээр зөвхөн яг бизнесийн зарчмаар арилжааны банкар эрслээ хүлээгээд шалгуураа аваад явж байгаа нэр. За утга мэргэшин тодруулъя. Сая хоёр сайдын хэлснээр бол тэгвэл зөвхөн 2025 онд хоршоонд зориулсан 5 их найт төргөний
татас энэ 554 дөрөнгөнд суусан гэж ойлгож байна зүг бизтэй. 1.5 цай даруулъя. Энэ юу юм байгаа шүү. Энэ шинэ хоршоо хөдөлгөөн маань өөрөө нийт 580 төгрөний их үсэр зээл малчтад хоршоод очино. Энийг 5 жилийн хугацаанд явуулна. 24 онд 180 төгрөг зээл олгогдож байгаа. 25 оны төсөв дээр нэмэгдээд 500 тэрбум төгрөний зээл олгогдож байгаа. Тэрний хүүнийхэн датаас нь 150 орчим тэрбум төгрөг байгаа. А үлдээд байгаа нэг 50 орчим тэрбум нь тэр зээлийг батлан дааж байгаа зээлийн батлан даалтын сангийн их үсрийг нэмэгдүүлж байгаа. Тэгэхээр энэ ахаад энэ тоо нэмэгдээл явна гэсэн үг. 5 ихний төлтөр явна энэ 28 он төлтөр. Тэгэхэд энэ бүрэн эрхийн хугацаанд малчин өрхөд хоршоолсон малчтад нэг 5 ихнийн зээл санхүүжилт очино. Гол нь малчтаа зохион байгуулалтанд оруулъя. Энэ байгаль цаг үеийн энэ бэрхшээлийг даван туулдаг чадвархыг бий болгоё.